Үзэгчдэх хоёрын амгалан айлтгыг болзон нэвтрүүлгийн шин дугаар танд хүргэж байна. Өнөөдрийн болзонд Улсын их хурлын гишүүн Жамбулын Ганбаатартай ярилцах болно. Ингээд зочинтойгоо хамтдаа уулзцай. Онд компани байгуулсан гэдэг чинь өнөөдөр 23 жил ба шүү дээ. 23 жилийн дотор дунд хэмжээний компани болдог биш байх ёстой. Надаас өө хайхын тулд манай компаниг одоо шалахгүй байдгүй жил байдгүй шүү дээ. Давн туулал тисгээс үзам байх. Би та нарын хажууд төц ажилтулдаг ойлголоо гэж хэлжсэн шүү дээ, тэ. Яг уу. Тэр шиг одоо бодлоо тая орж ирдэг юм аа. Тэр нь гэхдээ миний амьдрал бас их тийм ой амьдрал бас биш шүү дээ. Хүн ямар зүйлээс сэтгэл ханамжтай байна? Тэр өөрөө хүний жаргал. Хүмүүс янз бүрийн зүйлд талархдаг шүү дээ. Зарим нь өндөр наслалтандаа талархж чинь те. Зарим нь өвчин зовлонгүй байгаадаа талархж чинь. Та ер нь юунд талархаж амьдэрдэг хүн бэ? Ер нь хамгийн түрүүнд ааштай талархах. Манай аав одоо 80 настай. Сая бас нэг жоохон өвчин эргүүлсэн. Гэхдээ одоо идэгсэн. Манай аав ч увсын наран булгийн манагч тавуула таван хүүхэдтэй. Тэгээд аавынхаа одоо аав ээжийнхаа сургаалланд те одоо зүв өсгсөнд талархах нь их орондоо талархах нь ихлээр одоо амар тийм pop сонсохдох байхaltaа. Гэхдээ би Монголд төрсөндөө бас одоо талархдаг, баярладаг. Саяхны хүртэл Улаанбаатар хотод утаатай байсан те. Харин одоо энэ жилээс харин утаа эрс багассан байна. Гэхдээ би Улаанбаатар хоттой хайртай. Хүн ер нь амьдрч байна гэдэг ямар нэг зүйлийг ирч хайгаад л явдаг юм байна л да. Тэгэхээр хүний сэтгэл ер нь юунд цаддаг юм та энэ тухай бодож үзсэн үү? Ямарч ажил те одоо хүний хэрн хийж байгаа бүхэл ажил ер нь дотроос энэ хүний хэрн гэдэг маш дэм шүү. Нэг жоохон одоо тэр эцсийн үзүүлэхийн төлөө те одоо хүн багш байсан ч ялгаагүй, эмч байсан ч ялгаагүй, тамирчин байсан ч ялгаагүй те, инженер байсан ч ялгаагүй, ер нь аж ахуй хэрэгсэн ч ялгаагүй. Нэг гэртээ гэр бүлийнхаа хүнтэй нэг бороод готл хийсэн ч ялгаагүй нэг төгс хийчихгийг л тэр зүйл рүү төлөөлөх хүн гэх юм уу тийм хүний өвөгдөл юм шиг юм л та. Хүн ер нь хийсэн зүйлийнхаа төлөө эцсийн үзэх гэж тэр мэрийж байгаа чанар бол хамгийн зөв тойрог гэж харддаг. Та бүх зүйлд наривчлаа оролцдог гэсэн. Одоо энэ төгс болгохын төлөөх таны мэрэлтөө. Тийм тийм. Одоо зарим биер нэгтэй хүмүүсийг ер нь их олон талаас нь харддаг л та. Ер нь зарим хүмүүс жижиг зүйлийг ерөөс анзаардаггүй. Одоо энэ ширээ бол ширээний давцанг л анзаархаас биш хөлийг анзаарахгүй ч гэдэм юм тий. Тэрийг би бол ер нь гэдэг хүмүүсийг мэддэг. Одоо бизнес хийж байгаа хүмүүс явцда шүү дээ. Тэр тухайн хүний нэх бурууч биш байх. Тий одоо нэг жижиг зүйл бүгдөө нэг жижиг зүйлд ангаараа тахан ч гэсэн тийм сайшаалтаач зүйл биш байх. Тэгээ би зүгээр арай бусдаас илүү жижиг зүйл рүү их анхаардаг юм уу та гэж боддөг шүү дээ. Арай жоохон махар юм уу гэж боддөг шүү дээ. Гэтэ нарчиг хүн дэлхийгэр монголоор дүүрэн л байна шүү дээ, тийм үү? Суу бэлэг хүмүүс бид чинь одоо инженерүүд гэх юм уу, эсвэл хөгжмийн зохиолч нар гэх юм одоо нэг тийм нэг онгод нь ингэж ордог тийм суу бэлэг хүмүүс бол ер нь санаа гаргадаг. Хөдөлмөрч хүмүүс төр санааг яг гүйцээдэг байхгүй юу? Бодит болгодог. Би бол тэр хөдөлмөрч хүмүүсийнх нь нэг байхаа л гэж өөрийгөө ойлгож байгаа. Санаа гаргадаг хүмүүсийн тоонд нь бол би нэг орохгүй байна. Таны бүх юм дэм няхуур нямба ханддаг цаан таныг ядраад хөө. Ядрах штэ. Ядраа. Заримдаа бол оо манай гэр бүлийн хүмүүс хүртэлэр нь жоо уцаалангуу ханда штэ тий. Одоо заримдаа л өөд баг өөригөө зовоо штэ тий. Зөв бүх зүйл дээр ингээл нэг өөрийнхоороо байлах гэдэг юм шиг хажуу хавийн хүмүүст нэг тэртээ санагддаг тий. Зөвхөн өөрийнхоороо байлах гэдэг юм шиг зарим хүмүүс санагддаг юм шиг байгаа тий. Одоо тэрийг ингмар байна, нэг ингмар байна гэл тэгэл гэхдээ яг бас давуу тал байгаа болов гэж боддог шүү дээ. Зарим хүмүүс яг хөө тэгээд дүнгэж эхэлж яах гэм төр бол нэг тийм ихтгэлтэй биш. Жишээл одоо би оргил худалдааны төв ажиллаулдаг одоо тэгээд нэлээд хэдэн салбартаа болцоод
өөрөө яг манай дэлгүүрийн одоо ийм зориултаар нь барьж өгдөг барилгын компани олддоггүй. Тэгээд ер нь болохгүй болохдээ өөрсдөө барьж эхэлсэн. Тэгээд бариад яг агаарын орон зайг нь ашиглаж шүү дээ. Улаанбаатар хотын газар их ямар үнэлгээтэй билээ. Тэгээд байшин бариад эхлээд ингээд найзууд ойр хойхон хүмүүст яхалаа надад нэг жоо итгэнгүү байсан л та. Надаас байр авахаас илүү манай хажуу талын байшингаас байр авах ч юм уу тий. Ягаад тэгэхээр гамбаа чи бол ер нь жижиглэн худалдааны л хүн шүү дээ тий. Тэгээд гүвэнд байр бариад тэгээд би угаас инженер биш шүү дээ. Би чи эдийн засагч одоо эрх зүйч мэрэгчлээ. Одоо бол одоо Инкантогийн байр тий их сайн гэдэг ойлголттой. Одоо миний ойр тойрныхын намайг одоо барилга байшин байх та сайн байна гэж одоо бол үнэлж байгаа. За яг тухайн үедээ нэг жоохон боломжсон байх та тий. Ер нь зүгээр яг саяхны хүртэл бол төрөл барилга барьж чадна гэдэг байлаа шүү дээ. 2000 оны хүртэл бараг шаху. Хувийн хөвшил барилга барьж чадахгүй гэдэг байсан. Өнөөдөр хувийн хөвшил барилга барьж гинөө төр барьж гинөө гэдгийг харьцуулаад хараа. Төрийн барьж байгаа барилга ямар барилга байна? Хувийн хөвшлийн хүмүүсийн барьж байгаа барилга ямар барилга байна? За өнөөдөр одоо улс төрчид юу гэж хэлж байгаа вэ гэхээр за энэ хувийн хөвшлийн зам барьж чадахгүй тий? Одоо томоохон бүтээн байгуулалтыг одоо төр хийх сточ гэдэг юм уу? Ер нь төрийн хийж байгаа юм хувийн хөвшлийн хийж байгаа юмнаас баг 2-оос 3 дахин үнэтэй тий. Төрийн оролцоо бол мэдээж цогт төвшөнд байх хэрэгтэй. Юу гэдэг юм бэ? Банк санхүүгийн салбар гэдэг юм уу? Уул уурхайн салбар гэдэг юм уу? Цогцтой төвшөнд. Түүнээс биш бүх салбарлууд төр өөрөө орж төр баян бол улс баян гэдэг зарчмаар биш. Би бол иргэн баян бол улс баян гэдэг зарчим. Иргэдээ ажилтаа орлоготой хөдөлмөрч болох хэрэгтэй. Иргэдээ одоо халамжид сонирхолтой биш те. Улс төрт сонирхолтой биш болох хэрэгтэй. Манай эдийн засагч нэг 100,000 10 тэрбум долларын эдийн засаг шүү дээ те. Тэгээд нэг энэ одоо төсөв энэ эдийн засгаас л одоо нэг би ямар хэлбрээр л оролцъё гэсэн л тийм шуурга юм уу л гэж би харж байгаа шүү дээ. Уул нь бол хүн өөрийгөө ялангуяа залуу хүмүүс өөрийгөө сорийг өвл аж ахуй эрхлэх хэрэгтэй, бизнес эрхлэх хэрэгтэй. Тэгээд тэр хүмүүсийн хараад байгаа шиг амар юм уу улс төрчин? Биш шүү дээ. Амар баяжих юм гарцмуу юм уу? За мэдхгүй. Одоо өөрийгөө ер нь их зэврүүлэн дээ. Бусдаас хоцорно гэсэн үг. Бусдаас хоцорно гэж юу хэлж байгааг үл өөрөө ер нь гэж тийм нэг юм тойрог дотор л амьдрах байх. Тэр муу, энэ сайн, энэ болохгүй, тэр болохгүй гэсэн тойрог дотор л амьдрах байх. Энэ тойрог өөрөө зөв мэдлэгийн тойрог бол биш. Яг уу дүүл та яагаад байгаад байгаа гэдэг асуулт гарч ирнэ тий. Та яагаад энэ муу тойрог дотор байгаад байгаа юм бэ? Би жижиг дундын салбарт их олон жил одоо явсан тий. Одоо би анх одоо бөмбөр худалдааны төвийн урд талд анхны нэг холбооны салбар байсныг худалдаж аваад оргил худалдааны төвөө нээгээд тэнд одоо 2 3 4 5 хүн ажиллаулаад тий. Тэгээс үүдээ ингээд 10 20 хүн болсон. Энэ жижиг дундын салбарт бол бараг 10 жил явсан да. 10 жил явсан. Тэгээ одоо манай компани яг дунд хэмжээний компани. Гэхдээ одоо би 96 онд компани байгуулсан гэдэг чинь өнөөдөр одоо 23 жил байна шүү дээ. 23 жилийн дотор дунд хэмжээний компани болдог биш байх ёстой. Миний араас одоо би өнөөдөр 47 настай. Миний араас одоо дөнгөж сургууль төгсөж байгаа. Дөнгөж гадаадаа сургууль төгсөөд ирсэн. Аж ахуй эрхлэгч байгаа залуучууд дунд хэмжээний компаниг 5 жилийн дотор 10 жилийн дотор бий болгодог байх ёстой. Энийний төлөө би хууль эрх зүйн үүнд нь бол одоо бизнес эрхлэгч аж ахуй эрхлэгчдийг хамгаалж зогсноо. Одоо зогсноо гэдгийг одоо зүгээр нэг зогсноо гэх юм шүү дээ. Зогсож ирсэн гэж одоо би бас хэлий. Тэгээ одоо үгүй чи бидний төлөө огш дуграагүй юу ч хийгээгүй гэж одоо хэлэхгүй байхаа гэж би бодож байна тийм. Жишээлбэл яг жижиг дундын хувийг би өөрөө санаачилж одоо батлуулсан тийм. Тэгэл яг бизнестэй холбоотой одоо зөндөөл хувь одоо би одоо оруулж өргөн барьлаа л дээ. Би жидүү гэдэг үгэнд их дурггүй. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нар гэж тийм. Жидүү гэхлээр нэг юм асуудлыг яг нь өөр тийш нь татчихад байгаа юм. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэгчдийн нуруунд дээр бол Монгол бас явж байгаа гэдэг нь бол одоо гэхдээ хүмүүс яаж хардгаас нь л одоо харагдах байна. Зарим хүмүүс бол уул уурхаа дээр, зарим хүмүүс бол улс төрчдөөр явж байгаа гэж харж иж магадгүй. Зарим томоохон дарга нар миний нуруунд дээр явж байгаа гэж ойлгож иж магадгүй. Гэхдээ Монгол улс жижиг дунд үйлдвэрлэгчид нар Монгол улсын нийт дард иргэдийн 800 мянган хүнийг ажлын байраар хангаж байгаа. Ажлын байраар хангаж байгаа.
тэр ажлын байраар хангана гэдэг нь хангалттай цалин өгч чадахгүй байгаа ч гэсэн тэр хүнд ямар ч байсан цалин өгч байгаа. Тэр том том юм ярьж байгаа улс төрчид өөрсдөө хідэн хүн цалинжуулсан бол хідэн хүн хичнээн төврэг татвар төлсөн бол таны ер нь үйлчлүүлж байгаа одоо үйлчлэгээ авч байгаа бүх зүйл чинь өөрөө тэр одоо тэр жижиг дундын салбарыг одоо тэтгэж байгаа юм тий. Буцаагаар жижиг дундын салбар өөрөө улс орны эдийн засгт голлох үүрэг нөлөө үзүүлж байгаа. Та бизнес эрхлэгчдийг төлөөлж улсын хуралд ажиллаж байна гэж төрүүлсэн. Яхаггүй та улс төрд орсон шалтгаан ангиж тайлбарладаг шүү дээ. Одоо өөрөө туулсан бизнес туулсан цаад бартаг багсахын тулд та бизнес эрхлэгчдийг төлөөлж улсын хуралд. Миний араас явж байгаа хүмүүсийг багсахыг хүсэж байна. Тий, аха. Тэг миний зүгээр улс төрд байгаа үүрэг оройл бол энэ болов уу гэж би бол харж байна. Баянгол дүүргээс 16 он сонгогдсон. Тэг сонгогдоод явж байхад бол хүмүүс надаас их ингээм амлуулдаг байсан юм. Одоо та бизнесийн хүн гарч ирээд өөрийнхөө бизнесийг дэмжүүлэхгүй биз дээ. Тэ эсвэл одоо та одоо төрийн мөнгөтэй утгалдахгүй биз дээ. За одоо энийг амл гэд. Тэ би тэр амлалтаа биелүүлэхийн төлөөл одоо хатуу зогссон. Одоо улс төрт одоо орох чиг залуучууд тандаа талхид тийм зүйл ер нь бол тийм амар хэлбэр одоо юу гэдгийг тэ одоо тийм хэлэхэд хэцүү юм да. Амнаас гарахд хэцүү юм тэ. Шууд одоо тийм зүйл бол байхгүй шүү. Тэр бол үгүй. Харин зүгээр яг өөрөөгөө ер нь сори мэдээ гэж байгаа одоо гадаад сургуульд төгссөн мундаг боловсрол мэдлэгтэй залуучууд харин бизнест өөрийгөө сорихын зүг бахаа л гэж би харж байгаа. Зарим залуучууд би гэрээ өөрийгөө зассан, гэрээ зассан одоо би төрд орж ажиллах ёстой гэж ойлгох юм шиг байна. Гэтэ яг буруу бол биш байх те. Би одоо нэг хүм хүүхдүүдийг одоо үжил бодолд нөлөөлөх гэвэл буруу байх зүг байна. Тэхээс илүү бас тодорхой хэмжээгээр одоо хүмүүс ажлын байраар хангасан тий тодорхой хэмжээгээр улстай татвар төлсөн байх ёстой тий одоо жишээлбэл манай компанид одоо нэг 1300-400 хүн ажиллаж байна шүү дээ. Тэгээд жилдээ бол бид нэг 25 тэрбум төгрөгийн татвар одоо олон хэлбэрээр тий одоо нөөтийн татвар нөгөө гайлын татвар байгуулгын орлогын албан татвар гэж олон хэлбэрээр нэг 25 тэрбум төгрөгийн татварыг улстай төлч. Тэгэхээр бас нэг тийм болсныхаа дараа гэж одоо би баг хэлэх л тийм тэгэхгүйгээр одоо би авгаа хөвгттэй болчлаа гэдэг юм тийм эсвэл одоо би нэг өөрийгөө нэг тодорхой хэмжээнд засчлаа одоо би төрөл орж ажиллая гэвэл арай л эрт гэж үү. Арай л эрт байна тийм өөрийгөө зүгээр хэтэрхий тийм эрт тийм одоо их зэвэрүүлчих болов гэж би бодож байна тийм. Я харахгүй та тендер авсан, жидүү авсан гişүүдийн дунд бол таны нэр байхгүй л дээ. Яагаад энэ боломжийг өрн та ашиглаагүй? Зөвхөн одоо сонгогчдынхаа амлалтыг биелүүлэхийн тулд юм уу эсвэл танд шаардлагагүй байсан юм? Угаасаа бас нэг хүн чи өөрөө нэг юмыг үзэх одоо юмд хандах хандлага гэж байна шүү дээ, тийм үү? Гэтэ би их хурлын гişүүн болгон одоо жидүү авсан, их хурлын гişүүн болгон тендер авсан гэж хэлэхгүй шүү. Тэн дотор тэрнтэй холбогдоогүй маш олон хүн байгаа. Гэхдээ тендерээр, концессор, улс орны нүүр царайг өөр болгож байгаа олон компани байгаа шүү дээ. Манай компани үүсгэн байгуулсан цагаас хойш ер нь бол төртөө холбоотой ажил хийхгүй гэсэн үзэл баримтлалтай байсан. Энийг л барьж байгаа. Тэ? Хэрвээ би нэг одоо сая одоо ингэдэг нэг ер нь энэ 4 жил дотор улсын хурлын гишүүдэд ер нь нууц юм баг үлдсэнгүй шүү дээ. Тэ өмнөх улс их хурлаасаа та анзарч байгаа бах би бийнэ барыг дотроосоо би бийнэ одоо мөрдөж тагнасан тэ би бийний хамуу сайхан өмнөдүүдийг бүгдийг гаргаж ярьсан тэрний төлөө барыг өөрсдөө ажилласан штэ одоо нуугадах юм байхгүй гэтэл хэрвээ би нэг хизээ нэгэн цагт одоо юу гэдгийг одоо 20 жилийн өмнө ч байсан ялгаагүй эрдэнэ төлөлдөрт нэг юм шахаж исэн бол хэн нэгнээс тендер аваад ажиллаж исэн бол тэрийг гаргаж ирнэ л тэ тэр би өнөөдөр нэг энэ 4 жилд нэг тендер авахгүй бай гэдэг үзлээсээ илүү анх одоо 96 онд компани байгуулснаас хойш одоо нэгч тендер аваагүй тэг шаардлага байгаагүй. Ер нь бол их завгүй ажилласан да. Ер нь гэхдээ миний амьдрал бас нэг тийм нэг гоё амьдрал бас биш шүү дээ тийм. Одоо манай найзууд ирээл одоо миний сонхны дор зогсоол одоо хөвсгөл яв юм уу хөдөө яв юм уу гээл одоо явахгүй төхөхгүй. Тэг чи би оо нодлон л оо хөсгөл явж үзсэн ш зөвхөн нодлон үнэхээр зам болтгоо ер нь бол бизнес өөрөө нэг тийм би ингээд зогсчих юм бол
миний хийсэн ажлууд ер нь одоо баг 20 жилийн хөдөлмөр. Одоо би чинь нэг төрөөс одоо хамааралтай бизнес хийдгүн шүү дээ. Одоо тусгай зөвшөөрөлтэй гэдэг юм уу? Яг ийм өрсөлдөөн тунд байдаг бизнес хийдэг. Жижиг дунд үйлдвэр үйлчлэгийн салбар бол нэг сал нэг аж ахуй нэгж унахад нөгөө аж ахуй нэгж унахаас нь өмнө дөө. Тэг жоохон үнэ цомгохтохоор ирэхэд нөгөө аж ахуй нэг зүгээр хажуугаар нь зүгээр цойлол гараад тэрнэ. Тэг энэ өөрөө ингээд нэг тийм би зүгээр бизнес их зүг тойргол гэж хардаг шүү дээ. Тэгээ надад бол нэг тийм тендер аваадах шаардлага байгаагүй гэдгийг хариулъя. Таны нэг давуу тал магадгүй танай компани нэг давуу тал та улсын хурлын гишүүн гэдэгт байж магадгүй. Эсвэл бас нэг сул тал нь тавьж магадгүй. Би бол бэлгшээд тэ улсын хурлын гишүүн одоо төрд ажиллаад Баянгол дүүргийн одоо нийт хэрэг сонгогчдыг төлөөлөд явж байгаадаа үнэхээр бэлгшээж баярлагдав. Нөгөө талдаа миний бүх үйлдэл манай компани одоо бизнесийн үйл ажиллагаанд одоо нөлөөлнө. Тэ одоо миний одоо гаргаж байгаа үйлдэлүүд бүгдөө энэ оргилын Ганбатар ингэсэн штэ гэсэн байдлаар асуудалд хандах юм бол энэ олон одоо 1000 гаруй хүний бас одоо ажил амьдралд нөлөөлөх нь штэ. Тийм учраас таны асуулт тийм нэг талаас одоо давуу тал байгаа, нөгөө талаас ч гэсэн их эмзэг талууд их байгаа. Жишээлбэл надаас өө хайхын тулд манай компаниг одоо шалахгүй байдггүй жил байдггүй штэ. Тэ маш олон талаас нь шалгадаг одоо янз янзын байдал гаргадаг ийм зүйлүүд байгаа. Таны хөрөнгө оруулахын мэдээлгийг харсан. Мэдээж улсын хурлын гишүүнтэй ярилцсаж байгаа юм болгоно зөвхөн хардаг багчаа. Таны орлого жилд 10 тэрбум байсан. Гэхдээ өнгөрсөн жил л огцон буурсан байгаа даа. Би зөв харсан уу? Тэ эсэргээр бас хадгаламж нь өссөн байгаа. Та буруу харсан юм шиг байна. Тэ. Миний хадгаламж бол одоо өссөн. Тэгээд би нэг дөрвөн компани үүсгэн байгуулсан. Тэр дөрвөн компаниас л дандаа ноогдол ашиг авдаг. Надад бол нуу чаагаад байх зүйл бол байхгүй. Тэ? Тэгвэл яг хуу за яг хуу хэлэхэд хэцүү юм да. Гэхдээ би бол улсын их хурлын гишүүд дотор одоо юу гэдгийг орлогоороо тэргүүлдэг. Тэргүүлдэг бол яг бодтороо бол би бол одоо мундаг хамгийн нэгдүгээрх нь би бол биш шүү дээ. Яг хуу илэрхийлж чаддаг нь давуу талтай байж магадгүй. Зарим хүмүүс илэрхийлж чадахгүй хүмүүс бол зөндөө байга. Та одоо нэг дэлгэрэнгүйгээр энэ үгний цаана юу байгааг одоо ойлгож байгаа хэрэгтэй. Манай өмнө нь бас нэг бизнесийн төлөөлөл байсан улсын их хурлын гишүүн захын сайхан самбуу би та нарын хажууд төц ажилуулдгаа ойлголоо гэж хэлжсэн шүү дээ, тийм. Уу яг тэрэн шиг одоо бодлоо тая орж ирдэг юм аа. За надад бас одоо атаархдагч гэдэг юм уу те. Эсвэл одоо энэ үнэхээр одоо ийм их хэмжээний хадгаламжтай юм уу? Эсвэл одоо энд буруу аргаар олсон юм уу? Зөв аргаар олсон юм уу гэж надад тэгж бодхоос одоо өмнө надаар одоо бахархаасаа гэж би өгсөж байгаа юм. Юу гэвэл жижиг дунд үйлдвэрлэлийн салбар тодорхой хэмжээнд ажиллаад тэгээд ер нь бизнесийн салбарт зүг явах юм бол танд боломж байгаа би харуулж байгаа гэж би өөрөө ойлгож байгаа. Зүгээр ер нь хөдөлмөрч бай. Шаргу бай. Та азанд биш хөдөлмөрт итгэе. Та шаргу бөгөөд чимээгүй хөдөлмөр л таны хийсэн зүйл таны өмнөөс ярина гэдэг үг. Одоо надад тийм маш гоё санагддаг. Өглөө эрт бас орой жоохон оройхон унт одоо мэдхгүй өөрийгөө боломжийг сайн ашигла. Ер нь 20 наснаас 50 нас хүртэл бол та сайн хөдөлмөрл. Зөв тойрог дотор бай. Аливаа зүйлийг зөв өнцгөөс нь хараа. Нөгөө санаа сайн бол заяа сайн гэж хэлдэг шүү дээ. Тэгэхээр би зүгээр өөрийнхөө одоо таны асуусан асуултанд одоо өөрийнхөө хадгаламжийг бол тэгж л тайлбарламаар байна. Энэ бол миний чин шударга хөдөлмөрийн үр шимэл гэж хариулмаар байна. За та ингээд хадгаламжтай ов мөнгөтэй юм байна. Бизнес амжилттай явж байна. Гэлээгээд та өөрийнхөө мөнгөөр одоо зам тавиад те намын байр бариад чи гэдэг юм уу. Ингээд яж болохгүй үст. Энэ таны үүрэг биш шүү дээ. Яг юуны төлөлд та ингээд одоо тухайлбал гэр оролт донд нэг зам тавьцаа тайлан гэж би харсан л та.
Тийм л дээ. Ер нь бол бас одоо улс төрч хүн одоо бас тийм өөрийнхөө мөнгөөр янз янз юм хийгээд тахын тийм зүү зөвхөстэй зүйл бол биш. Гэхдээ 16 онд би хурал дэвшиж байхдаа үнэхээр тэр одоо гэр хорооллын дунд бол үнэхээр шороо бочсон. За бараг өнөөдрийн тархны зам шиг л тийм зам гэсэн үг шүү дээ. Одоо тэгэл одоо нөгөө хүмүүс чинь доор буучаал таксинд суугаад тийш гэрлүүгээ орно шүү дээ. Энэ бүх зүйлүүд өөрөө би тухайн үед очиод үнэхээр энийг засч өгнөө янзлж өгнөө гэж амалцсан. Үнэхээр хажуугаар нь дугуй өнгөрч чадаагүй байхгүй. Тэгсэн 16 онд одоо бараг Монгол улс чинь дефолт зарлах хэмжээнд хүрээд 17 оны хөрөнгө оруулалтууд бүгд өөрөө байхгүй болсон. Тэгээд юун хөрөнгө оруулалт? Юун одоо гэр ороол Баян голын гэр ороолын дүнд юун зам засах масах гэдэг ойлголт байхгүй болохгүй. Тэгэхээр нь одоо тэгээд үнэхээр одоо ийм байдалтай байна гэдгийг одоо иргэд бас ойлгохгүй шүү дээ. Гамбатар бодлоо ядлаа л гэсэн байл. Тэгээд одоо аргагүй их өөрийнхөө мөнгөөр зам барьсан. За 2018, 19, 20 онд бол дандаа улсын төсөв хөрөнгө оруулалтаар сургууль хийсэн тий, дүрм биярсан, цэцэрлэг хийсэн. За мөн 10 дугаар хороолын дундх замуудыг яналсан. Мөн манай одоо Баянгол дүүрэгч бас нөгөө байшингуудын дулаалгах гэдэг асуудал хэцүү. Тэгээд өөр дүүргүүд бол одоо байшингийн дулаалгах гэдэгсээ ойлгохгүй шүү дээ. Манай Баянгол дүүрэгч нөгөө ухсрамл орон сууц учраас тэгээ байшингуудын дулаалгах гэдэг асуудал бас их яригддаг. Зарим улс төрчид яг таны асуусан өнцгөр би зөвхөн хууль тогтоох одоо хууль боловсруулах ажилд бол оролцсноо. Ажихуй ажилд оролцохгүй гэсэн байр сууриас ханддаг. Гэтэ зүв байж бол магадгүй. Гэтэ би бол одоо аль алингийнд л одоо оролцсон. Миний бол одоо бас их ойрхон ажил шүү дээ, тий. Би өөрөө бизнес эрхэлж ийсэн, жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж ийсэн, барилга байшин бас мэднэ, тий. Тийм учраас бас тэгээд яг хуу барьсан хийсэн. Гэтэ яг хооштой бас өнөхөр зөвхөстэй зөвхсгүйг нь бас бодох ёстой гэдэг асуудал бас байгаа. Ховын хөрөнгөөр ингэж ажил хийгээд байгаа нь ер нь хэцийн зорилго нь юу вэ таны хараа? Хүмүүс хичээж гин үү гэсэн. Тийм, хүмүүс таалагдах юм уу? Компаний нийгмийн хариуцлагын хүлээний хүрээнд бол хийж исэн ховын хөрөнгө одоо оролцоор хийж исэн ажлууд бол зөндөө байгаа. Харин зөвхөн компаниудыг нийгмийн хариуцлагын хүрээнд ажил хийх ёстой гэж шахах ёстой харин бүр эсэргээрээ тий. Тодорхой хэмжээнд одоо орлого олдог, ашиг олдог компаниуд бол одоо нийгмийн хариуцлагын хүрээнд одоо ажил хийх ёстой. Би ер нь заа гэж хэлсэн бол тэгэл ард нь гарнахыг хичээндээ. Харин заа гэж хэлэх хүртэл жоохон олон үеж маатгүй. Түүнээс биш одоо дунд нь ямар нэгэн шалтгаан яриад тэгэх юм бол нөгөө бизнес итгэл гэж байхгүй шүү дээ. Тэгээд тэр өнцгөөс л асуудал танцсан. Одоо тэр өмд одоо Гамбатарын зам гэдгээр бүр нэртэй болсон. Тэр хавийн айлуудын хөрөнгө одоо газрынх нь хөрөнгө үнэлгээ бол нэмэгдсэн тийм. Одоо зам дагаа төгжил гэж ярьдаг шүү дээ. Үнэлгээ бол хамаагүй өөр болсон л да. Та ер нь амьдралаас хэр тасарсан хүн бэ? Та улсын эмнэлгийг, улсын сургуулийг, улсын цэцэрлэгийг мэдхүү. Ямар нөхцөлд тэнд хүн эмчилүүлж байна? Ямар нөхцөлд хүүхдээ сурч байна? Хэр мэдхүү? Би ургашны хүүхд тэ. Би одоо Налах хотод ургашны гэр бүлд төрсэн. Би одоо сургууль сурж байхдаа богоноор ирээд богоноор буцдаг. Гэр хороолд өссөн. Тэгэхээр яг нь сүүлийн магадгүй яг таны асууж байгаа асуулт сүүлийн нэг 5-10 жил магадгүй шүү. Зарим зүйлээс бол нөлөө хүндэрсэн байх магадaltaй. Тэ? Гэхдээ би Баянгол дүүрэгт 2004 онд засаг даргаын зөвлөлд ажиллаж ийлээ. 2008-аас 2012 онд нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгч байсан. Ер нь бол яг нь улсын эмнэлэг сургуулиудыг миний би өөрөө маш сайн мэднэ. Харин миний хүүхдүүд яг таны хэлж байгаа санаагаар миний хүүхдүүд л ер нь гэдэг мэдэхгүй баг. Миний хүүхдүүд одоо орчлон сургуульд сурж байна, тий. Мэдээж одоо манай хүүхдүүд одоо ханиад бандад төрүүл одоо интермент гэдэг юм уу, гранд мед гэдэг юм арай өөр эмнэлэгт үзүүлж байна. Би өөрөө бол маш сайн мэднэ л тий. Би өөрөө бол одоо би ер нь их тийм энгийн байхыг л хичээдэг. Угаасаа за одоо юу хэлмээр юм даа. Налахын уурхаачны хүүхдүүд нэг амар хэцүү амьдрал дотор би өсөөгүй. Манай аав ээж одоо тэр үеийн сайдын цалингал авдаг. Одоо 1100 1200 төгрөг авдаг байсан л та. Тэгээд тухайн үедээ бол би нэг амар одоо тийм хэцүү одоо юу гэдгийг те одоо хоол ундгүй юм болол өсөөгүй. Гэхдээ одоо гэр оролд уурхаачны хүүхдүүд одоо би бүр ихэнх амьдралыг бол би мэднэ. Би хаана
одоо очоод хаанч зөгцөд амьдэрч шүү. Би одоо Богоонд ихдээ одоо ганцхан 8 хийгээд 3 жил гарна. Богооноос бол буулгуур баг амьдэрсэн да. Тэгэл Германаас одоо хөлөөр нь машин зөөчлөө. Машинтайгаа хүртэл бас цасан дээр өнгөрч илээ. Германаас би нэг налаахан ах нартайгаа за 93 он тийм үү 94. За мэдхгүй байна. Оны сайн санахгүй байна. Тухайн үед тэгэл хүмүүс бүгд машин зөөдөг байсан юм да. Ганцхан би биш. Тэгэд унж яваад цастай газар халтраад онголтоод. Тэгэд угаасаа цастай юм чи ер нь бол би юм ийм гэмтээг үлтэй. Одоо ямар нэгэн гэмтэл мэдлээ аваагүй. Тэгээд машин босгож ирээд нэг том автобус гуйжгаад машина чирүүлээд. За тэгээд чирүүлээд явж байхдаа машин асахгүй байгаа шүү дээ. Тэгээд бодчих тухайн үед бол их л олон зүйл хүнд бодогддог. Одоо яг тийм за одоо энэ машин баг орхиод явъя да. Тэгээд тухайн үед бас л их мөнгөөр автсан байсан. Audi Quattro гэдэг их тийм тухайн үедэл одоо их л Монголд их сайн зарагддаг байсан. Тийм л их үнэтэй машин авсан байсан л та. Тэгээд бодогдол явддаг явж илээ. Тэгээ яг тухайн үед машин минь асцсан. Би ч одоо 21 22 настай л хүүхэд байлаа. Тэгээл тухайн үед хамт явж исэн ах нар дандаа жолооч нар байсан. Тэр ах нартай нэр юм унхээр баярлдаг бас энэ ташунд хэлчихээ. Шүнжэнгөө миний машиныг оролдоо засч өгч исэн. Тэгээ маргааш нь би машин унаад явж исэн. Нөгөө юу нэвдэрсэн байсныг бид нар анзаараагүй. Нөгөө машины нөгөө пар. Тэгээд зогсож болдгүй. Тэгээ нөгөө пар нэвдэрсэн байсан би цонхоо онгоолоод явах хэлээр даарад идэг. Гараа дулаацуулахын тулд нөгөө касида нөгөө машины нөгөө хөгжим касид ингэж өгжим явж иж гоё ингээ тайвширч гоё сонсч явдаг байхгүй юу? Тэр олон 10,000 км зам туулж явна шүү дээ. Тэгээ би касида гаргаж ирж ингээ гараа дулаацуулдаг. Касид нөгөө эргсээр байгаад алдсан байдаг тийм. Тэгээ нөгөө цонхоо хаачхлаар цам болчихгүй дээдэг. Нөгөө фар байхгүй. Тэгээ тэрий бас санагдчих шүү. Би ер нь бол энийг нэг сандгүй юм байна. Та нэг хэлэхээр бас санагдаж байна. Тэгээд яг вэ? Яг би нэг амьдралаас нэг тасраагүй. Би нэг алт мөнгө одоо юу ч хэрэгэлдэхгүй. Сүүлийн үед нөгөө намайг одоо сонголт өрсөлдөж байгаа учраас оо ийм нэг монд их хадгаламжтай байлаа мэлээ гэж намайг чин алт мөнгөн дотор орж зуруулж муруулаад нэг баахан юм сошиалор явсан шүү дээ. Тэгээд яг хөө нэг тийм одоо юу гэдгийг асуудалт бий бол нэг тийм бодиттойгоор хандах их хэцээдэг. Тансаг хэрэглээ нэг сонирхоод байдгүй. Надад үнэхээр тийм цав цага ваалга. Үнэхээр би одоо бас нэг хаяа нэг сагс тоглолцдог байсан. Хаяа өмөртөө шатар тоглолцдог байсан. Тэр хоббинууд бүгдөө одоо баг мартагдсан да. Тэгэл одоо хийсэн ажлынхаа төлөө зарим хүмүүс их тийм богн хугацаанд юмд хүрэх гэж хурдан очих гэж их тийм буруу зам сонгодог тий. А зарим хүмүүс тийм одоо юу гэмдэ нэг тийм махруу байдлаар асуудалд одоо очихыг хичээдэг. Би тэр хүмүүсийн тоонд нь орох байхаа. Асуудлыг зөв хараад, зөв өнцгөөс нь хараад, зөв хөдөлмөрлөх юм бол Монголд бол боломж маш их байгаа. Би залуучуудыг зөвхөн ширээ тойрч суугаад улс төр ярихаасаа илүү аж ахуй, стартап, бизнес ярддаг тийм орчин гэл одоо бүрдүүлэхийн төлөө хууль хэрэгцээ орчин тэр одоо тэрийг дэмждэг байхын төлөө ажиллах ёстой гэж би өөрийгөө ойлгодог шүү дээ. Тэгэх ёстой. Тэр бол манай улсын хөгжил. Тэр манай улсын тулах цэг. Түүнээс биш. Дээлжлэл төрлөөгөө бүгд төрөл зүтгэдэг үл тэгэл бид бол ерөөсөө хөгжихгүй нэг дорол эргэлтэн. Homo sapiens сүргэлэх чадвартай учраас тэсч үлдсэн байдаг л та. Тэгэхээр хүний мөн чанар бол сүргэлэх, бусдыг дагуулах, хүрээлүүлэх те. Улс төрчдийг бол ялангуяа одоо албан тушаалтныг бол ер нь бол ингээд тойр хүрээлэгчэд их байдаг шүү те. Улс төрчийн ганц айдас бол бас хүн тоогдохгүй болохоос айдаг. Танд ер нь ийм айдас байдаг уу? Би одоо юу гэдгийг заа нэг амар урт хугацаа хугацаанд одоо тэ улс төрт байхыг бол үнэхээр хүсэхгүй байна. Би хийх ёстой зүйлээ хийнэ. Тэгээд үнэхээр чин одоо хүн хүний чинь өөрөөс нь гарах нөөц бололцоо гэж бас байна шүү дээ. Тэр нь аль хүрхийн, аль хүртэл хийж чадах юм. Түүнээс чинь тэгэл нэг
урт удаан хугацаанд бас төртөө зуралт сонирхол үнэхээр бол байхгүй хаа. Цаашдаа л яг мэдээж Баянгол дүүргийн иргэд ер нь Монголын ард түмэн Ганбатар гишүүн улс төрт хэрэгтэй гэж үзүүл би байна. Түүнээс биш. Одоо үнэхээр одоо цаг нь болсон шүү гэвэл би нэг зуралтад тахгүй. Ганцаараа байж чадхуул гэсэн асуулт шүү дээ бас тийм. Оршин тогтнож чадах байх уу? Ямар ч зүйлтэй тасан зогсож чадна. Та налахад өссөн уур хаачны хүүхэд нисгэгч болно гэсэн мөрөөдөлтөй байжээ. Хизэнээс энэ дэврэн мөрөөдлийг мартсан байх гисэн бэ. Манай налахад чинь оршин цэргийн анги, нисгийн цэргийн анги байрлалдаг байсан. Тэгээд манай дээгүүр тэр онгоц байнга нисдэгтэй. Онгоц үргэлж чинь онгоц нисдэг. Одоо та нар мэдэх болов тэр гордок гэж ярьдаг те налахаас чааша баг нуурын занд байдаг шүү дээ. Тэр хот, тэр чинь баг хот байсан байхгүй хот. Тэр хот тэр чигээр нисгийн цэргийн анги байрлалдаг байсан байхгүй. Үргэлжийн мөнгө манай дээгүүр онгоц нисэн. Тэгэл хүүхдийн мөрөөдөл байсан баг. Тэгэл онгоцоор нисэн, ээж аав хоёроо авш нисэн гээл тэгэл одоо багтаа их мөрөөддөг. Би чинь бас одоо Монгол Ардын намын 19-р их хуралд рапорт өгч исэн. Донд сорсон хүүхдгээд нөгөө шилдэг пианорууд нөгөө их хурал дээр очиж тухайн үеийн одоо намын их хурал дээр очиж ингээд рапорт өгдөг байсан. Одоо тэгээд налахаас шалгараад би намын 19-р их хуралд рапорт өгч исэн. Тэг яах вэ? Их мөрөөдөл хүүхд байсан баг. Онгоц жолоодох юмсан гэсэн багын нэг тийм зүйл дотор ч н одоо байдгүй. Одоо бол нэг айхтар одоо байхгүй. Гэхдээ бас одоо яг одоо 20 ид хүртлэе бас мөрөөдөж исэн шүү. 20 ид хүртлэе штэ тий. Миний багт ч нэг тийм гоё дуу байдаг байсан штэ. Нисгийн тухай тий. Одоо орж ирэхгүй байх шиг байна. Учирга одоо зургатар дуудуулах нь тийм учраас тэр дуу бас их нөлөөсөн баха. Та дунд сургуулаа төгсөөд бизнес хийж эхэлсэн мэд ганцхан 8-нд явж эхэлсэн байдаг тий. Ингээд бодохоор та 20 наснаас хойш одоо олж авсан туршлага мэдлэг гэдэг зүйл чинь танд одоо юу өгсөн бэ? Та ер нь өөрөөсөө юу сурсан бэ? Аливаа зүйл дээр нь тууштай махруу байх ёстой гэдгийг л сурсан. Ер нь тийм тууштай махруу бол бас одоо хувь заяа танд хариу барина гэдэг нэг сайхан үг байдаг шүү дээ, тийм. Их тийм тууштай л байх ёстой юмд. Дундаас нь орхиол за энэ минийх биш юм байна, энэ минийх биш юм байна. Гэхдээ хүн ер нь нэг 20-оос за 35 нас хүртэл өөрийгөө олсон байх ёстой. За ядаж 40 хүртэл өөрийгөө олсон байх ёстой. 40-оос хойш өөрийгөө олно гэдэг бол жоохон оройтно. Болж өгвөл 40-оос өмнө өөрийгөө олсон. Би ямар хүн бэ гэдгийг мэдэрсэн байх ёстой. Аль салбарт би амжилт гарах боломжтой вэ гэдэг тийм. Өөрийгөө ялах тухай бас ярьдаг шүү дээ хүмүүс. Тэгэхээр хүмүүс хашигнаад өгдөгтэй өөртөөгөө ярьсан чинь ер нь үгэнд орох шинжгүй ч гэдэг юм уу тийм. Үнэн хэрэгтээ бол өөрийгөө ялах гэдэг нь хэрвээ сул талтай бол трийгээ багасгая тийм. Давуу талтай бол трийгээ дадуулъя ч гэдэг юм уу. Ийм л зүйл шүү дээ. Би ер нь заримдаа одоо ч гэсэн ялгаагүй нэг бүтэн сая өдөр нэг бүтэн өдөр гэртээ байчихлаэр нэг л болохгүй. Би ер нь нэг бусдаас хоцрох гээд байгаа юм шиг тийм. Би өнөөдөр ер нь жоохон болохгүй зүйл хийчихсэн юм шиг л санагддیں۔ Одоо би одоо 47 тоо ер нь жоохон тийм буруу юм хийчихсэн юм шиг л тийм дотор. Би нэг жоохон үр дүнгүй өнгөрөөчлөө гэдэг байдлаар жоохон ингээл нэг жоохон маргааш наймаар ихт босоод ирч хүчтэй байхыг хичээдэг юм уу? Тэр бас тиймэрхүү зан чанар надад 20 наснаас хойш суусан баха. Тэр одоо миний тэр багаса бизнес ачхуу ихэрсний л одоо надад суулгасан зан чанар гэвэл тийм л зан чанар байгаа баха. Зөв зүйл дээр яг өөртөө тохирсон зүйл дээр одоо худалдааны салбар те одоо юуны барилгын салбар гээд өөртөө яг зохирсон зүйл дээр зөв цагт нь зөв анхаарч махруу байж чадсан баха. Түүнээс биш одоо надаас одоо бусдаас нэг илүү зүйлүүд би бусдад адилхан л одоо хүн штэ тий амар одоо тийм том одоо боловсрал одоо гадаа дотоод тийм боловсрал одоо авах надад тийм цаг нарч байсангүй тийм боломж ч байсангүй тийм учраас одоо зөв цагт нь миний нэг хошин юм байдаг штэ би зөв цагт нь зөв газар зогсож исэн байна гэж тий магадгүй би зөв цагт нь зөв газар зогсож исэн байх Тухайн үед бол одоо зөндөө боломжууд бол байсан л та гадаа дотоод сургуульд явах боломж бол зөндөө байсан. Гэхдээ тэр болгоныг бол би
яг бизнес их тийм завгүй байсан учраас нэг ашиглаагүй л дээ. Тэр нь ч бараг зүб болсон баг. Хэрвээ тэгээд нэг жоохон төр завсарсан бол та би их оо номын хүн юм байна. Би өөрийгөө олж харалтаа гэдэг айгүй бол арай нэг өөр тийшээ хацаагаад явах гэж байсан юм уу те. Ер нь таны амьдралд давж гарахад хамгийн хэцүү бартаатай даваа юу байсан бэ? За одоо тэгэл нэг хоёр тохиолдлыг бол би ярмааргүй байна. Гэхдээ ер нь бол зөндөөл зүйлүүд одоо байдаг те. Одоо хамгийн гол нь одоо бизнест явж хат одоо ойрд байсан их итгэжсэн хүмүүс одоо бизнесийг орхиж явах ч юм уу те. Миний итгэлийг алдах одоо тэр зүйлүүд их хүн цохилтууд болдог л доо. Бизнесээс одоо орхиж гардаг ч юм уу. Эсвэл яг миний итгэжсэн хүмүүс бүр их ер нь гэхдээ нэг юм үг гэдэг те. Бити их итгэрээ. Тэгэх юм бол чамд их цохилт ирэн шүү гэж тэр хүний үг юм шиг байна те. Хит их бац юмд одоо ингээл бүр ингээл бүр итгэл зүтгэл бүх юма тавьчдаг. Тэгээ тэр нь бүтэхгүй бол өөрөө их хүн цохилтанд ордог. Тийм зүйлүүд бол түүнээс биш. Зөндөөл сад бэрхшээлүүд одоо байна шүү дээ. Миний хаалгыг одоо зөндөөл хүн саваад гарч ирсэн. Төрийн олон байгууллагууд одоо намайг одоо янз янзын байдлаар зөндөөл дарамтлаж байсан дээ. Манай төрийн тий одоо манай энэ төрийн байгууллагуудын энэ хууль эрх зүйн хийж байгаа ажил бол бас л үнэхээр бас хэцүү шүү. Яг бизнес бол одоо аваад явход бол хэцүү. Гадны байгууллагууд, гадны бизнес эрхлэгчнэрүүд энийг харчаад одоо гараа явчихж штеп. Дотоодын компаниуд хаашаа зүхтэх юм? Биднэрт одоо тэгэл энэ даван туулал тисгээс үр зам байхгүй. Тэгэхээр даван туулал нь тисэх ёстой. Гэхдээ энэ орчинг зөв болгохын төлөө хууль эрх зүйн хувьд бол хүн ингээд нэг журам барьж зогшдог ба штеп. Төрийн байгууллагынх ингээд нэг журам барьж очиод аж ахуйн нөхчүүдэд янз янз шаардлага тавьдаг биш. Хууль барьж очиж шаардлага тавьдаг ийм одоо нөхцөлийг бүрдүүлэх ёстой. Хууль нь тэгээд тэгээ янз янзын байдлаар хүнийг тийм дарамтлах боломжгүй болох хэрэгтэй. Тэ? Заримдаа ч бас төрийн байгууллагын буруу биш. Хуулийн дээрээ заалттай. Жишээл одоо зөрчлийн тухай хууль ихэд бол сануулгуур торгоно гэсэн заалттай учраас одоо энэ төрийн байгууллагын буруу бол үнэхээр биш. Шууд л тэр заалт зөрчсөн л бол торгоно. Уул нь бол сануулдаг заалт байвал тэр хүн одоо бас сануулна шүү дээ. Тэ? Төрийн албаныхан бас сануулна. Шууд торгоно гэсэн учраас зөрчил ирсэн, гомдол гарсан бол тэгэл торохоос өр арга байхгүй. Тэгэхээр би бол зөрчлийн тухай хуулинд бас сануулгах заалт оруулахыг өөрөө санаачлаад төрийн хэл шалгалтын тухай хуулийг өргөн барьсан. Тэгээ энэ ч гэсэн бас одоо бизнесийн орчныг сайжруулахад нөлөө үзүүлнэ гэж одоо би үзэж байгаа. Ер нь та хаана бүдэрсэн бэ гэж асуумаар. Та ер нь бүдэрсэн үү? Бүдэрч үзсэн үү? Зөндөө шүү дээ. Яг 90-ад оны ихэр юм. Нэг зингэл ганцгийн 8-нд явж исэн та. Тэр үед тодорхой хэмжээний мөнгөтэй нилээн одоо хэмжээний мөнгөтэй байж байгаа залуу хүмүүс гадаа гарыг хэд зарбартаар зугаалж ирээгээд тэгээ нөгөө мөнгөтэй гарах чинь жоохон эрсдэлтэй хажуу өрөөнийхөө ихчэд мөнгө өгчэд гараад тэгээ би нилээ оройтхгүй юу тэгээ бас л одоо 23 дөрөвтөө залуучууд Москвад очиж байгаа юм чинь тэгээ арбатаар жоохон явжгаад нилээ орой өрс нөгөө ихч унтцсан байсан тэгээ өглөө босоод ирсэн нөгөө талуус ихч байдггүй. Тайцсан гэсэн чинь лушник гэдэг юм зах явцлаа гэд. Тэгээ хүлээгээд ирсэн нилээ оройхон ирээд мөнгө чинь бидээ хэмтүүлчлээ гэд. Тэгээ тэр үед би бол шууд л баг оо учиргүй нэг 0 цаг дээр ирээгүй л дээ. Энд бас оо зөх хэмжээний нөгөө оо бараага энд авчирч өгөөл тэнд ингээд нэг жоохон эргэлттэй байсан. Тэгтээ ер нь маш том цохилтонд бол орж байсан шүү. Тэгэл хүн хүнчтэйг л хүнд итгэн шүү дээ. Тэгэл хүнд итгэн шүү дээ. Тэгээ тухайн үед одоо тэгэл орой өвч явах гэж мөнгөө барьал. Одоо өнөөдрийнх шиг ингээл банк манкар шилждэг ч гэдэг юм уу те. Карт одоо кредит карт, дебет карт гэсэн тийм зүйл байсангүй. Тэр эмхтэй хэлсэн үнэн байсан уу? Та итгэсэн юм уу? Сонсоход бол итгэмээргүй санагдаад тийм. Тэ. Та яаж хүлээж авч ийн би ч гэсэн тэгж хүлээж авсан тухайн үед те. Гэтэ одоо тэгэл явах та тэгэл тиймэрхүү алдаанууд чинь бас тэгээ надад сургамж болж байгаа юм чи тээ. Ер нь бол асуудалт. Тийм болгоомжтой л одоо юу гэдэг нь тухайн нөхцөл байдалд нь тааруулж одоо хандах ёстой гэсэн үг. Тэгээ гих жишээний тий. Одоо тэгэл мэдээж одоо ингээд одоо жижиглэн худалдааны бизнес хийгээд явж байгаа үед тий одоо зарим зүйлүүд жишээлбэл одоо контейнер ментейнер Porsche-ос эрэхтэй ингээд бүр
дотор талд нь юу ч байхгүй, хов хоосон хоёр хүн ширхэг бараа ирэх үе чи байдгийг. Дунд нь бүгдийг нь хулгайлцсан. Одоо тэгтэй байгуу болсон л тоо. 90-д оны сүүлээр 2000-ад оны ихээр Орсын холбооны улс чинь бас үнэхээр хэцүү байлаа шүү. Үнэхээр тэгэл контейнераа онгоол нь хоосон. Тэгэл хинтээ марахгүй, хаашаа хандахгүй. Заримдаа одоо ингээд бараа контейнер одоо эрэхтэй унчдаг. Би бүр өөрөө ингээд нэг контейнер дагаж явж байгаа контейнераа өнгө тойрог зам дээр ингээд унтсан тохиолдолд яг өөрөө хажууд нараа зогсож байсан. Тэгэл бүгдийн л тэгэл дайхаас өөр аргагүй байхгүй шүү дээ. Гэх чишээний зүйлүүд бол гарна. Гэхдээ зарим хүмүүс бол яг ийм зүйлдэд тулгарсчих юм бол өө би бүтэхгүй юм бэ, шатчил. Юу вэ? Шатчлаа гэж яриад одоо хоошо ухарчдаг бол би ийм алдаа ахиж гарахгүй байх ёстой л гэж үздэг. Тэгэл чаашаа унаал гэсэн үг шүү дээ. Барилга барьж байгаа ч гэсэн одоо барилгынхаа суурилуу одоо юу гэв тээ барьцсан хойно барилгын суурилуу ус нэвчдэг ч юм уу эсвэл зөксөөлө гадаана их баг хийцэн. Тэгэл барилгын одоо зөксөөлнөөс барилга одоо үнэхээр зөксөөлөөс шалтгаалдсан юм байна гэдгийг сүулт ойлгож байгаа тохиолдолч байна шүү дээ. Гэх жишээний одоо зүйлүүд өөрт одоо сургамж болж үлдчихэж байгаа зүйлүүд бол байна аа байна. Түүнээс надад нэг хүн ирээд заагаад өгчөөгүй те. Би ер нь бас нэг зүгээр бизнес эрхлээгүй явбал тийм багш байсан бол хүүхдүүдэд юм ойлгуулах та арай жоом тийм бүр сүрээр нь сайн ойлгуулах юм уу гэж бас өөрийгөө бас заримдаа боддгийн. Заримдаа ингээ хүмүүсийн ингээ зааж байгаа үгийг сонсчод энэ хүн яагаад ингэж хэлэхгүй байгаа юм бол доо. Ингэж хэлвэл хүн урд ойлгоно шүү дээ гэж тий. Тэгж хэлэхгүй бол хүн чинь ингээ нэг өнгөцгөн юмд ингээ нэг өнгөцгөө ойлгох гээд байдаг. Жишээлбэл би бас ингээ англи хэл одоо сургуульд заалгаж шүү дээ тий. Тэгээ англи хэлний зарим зүйлүүдийг заавал чижлэх хэрэгтэй болдог тий. Багшаасаа асууд юм. Гүн чинь яагаад чижлэх ёстой юм чи дүрэн байх ёстой шүү дээ. Гамбатар чи бити илүү тод юм яаж чижлэл гэвэл чижлэл дээ чи. Зарим зүйл чинь чижлдэг юм. Зарим нь дүрмээр зохицуулагд нь чижлэх тохиолдол байна гэхэл. Тэгээ би зөрдөг юм л та. Тэгэл бас л зарим зүйл дэр муухар ханддаг. Тэгээ гүн чинь ямар нэгэн тийм оо тийм томьёолол байх ёстой шүү дээ тий. Ингээд монгол хэл чинь бас тоо нэг бас томьёолтой шүү дээ. Одоо энэ тохиолдолд ингэн, энэ тохиолдолд ингэн гэд тийм ойлгомжтой тий. Тэгсэн одоо бас асуудал бас тийгэж ханднаа. Зэрэгэл одоо их хэрүүлч тийм үү их зөрүүд гэдэг юм уу тийм байдлаар дуудвал шүү. Зөндөө дуудвал. Та ер нь хаалттай өнөө нээлттэй өнөө. Ихэнх хүмүүст тийм хаалттай харагддаг юм шиг байна. Одоо над дээр бол нэг хүмүүс нэг төрүүлж ирээд нэг амар ингээл өөртөө нэг нээлттэй ханддаггүй. Одоо мэдхгүй яагаад гэдгийг мэдхгүй. Тэгээ заримдаа бол чи өөрөө их тийм сонирн байдалтай байсан шүү дээ гэж хэлээ. Дараа нэг тийгэж хэлдэг юм л та одоо юу гэдэг нь өөрөө юм жоохон ширүүн харагдаад байсан шүү дээ гэж гэдэг юм уу. Эсвэл над руу харж инээгүүгүй шүү дээ. Тийм болохгүй юм би одоо чамаг одоо тийгэж ойлгоогүй шүү дээ гэж гэдэг юм. Тэгээ яг намайг мэдсэн хойноо бол надад бас хүмүүс арай өөр ханднаа. Гэтэ би их нээлттэй хүн бол биш шүү. Одоо нэвтрүүлэгт орж байгаа учраас бас их нээлттэй байгаа. Тэгээ яг амьдрал дээр бол их нээлттэй хүн бол биш. Ер нь одоо юу гэдгийг нэг жоохон тийм зарчим чинь итэрсэн байх магадaltaй. Тий, та хэд хэдэн хариултан дээр хувийн юм аярхан найшаа ингэж орхиодсэн байхгүй. Тэгэхэр би хаалттай хүн юм уу да гэж бодсон. Магадгүй шүү. Ер нь бол тийм асуудалт нэг тийм сэтгэлийн хөдөлгөөнөөр нэг ханддаггүй бах. Гэтэ энэ бас буруу шүү. Зарим зүйлдер бол буруу. Зарим зүйлдер бас хүн сэтгэлийн хөдөлгөөнтэй тий. Одоо гарах хэвчтэй зүйлээ гаргацдаг. Авах хэвчтэй зүйлээ авчдаг тийм байх хэвчтэй юм шиг бах. Тэр нь суралцах хэвчтэй. Суралцна л гэж бодож байгаа шүү дээ. Тэгээ саяхан би бас дархны зам дээр явж хагаад нэг бичлэг хийлээ. За одоо миний бодол болохоор зүгээр юм дархны зам их тийм одоо чулуутай байна шүү, болгоомжтой ураал гэсэн байдлаар ярих гэсэн санаа. Тэгсэн чинь намайг нэг залуу дархны зам дээр хурд тэтрүүлсэн байна гэд цагдаад өглөө. Тэгээд 50 км явах хөстө газар 60 км 62.61.2 гэлүү дээ. Тийм километр цагийн хурдтай явсан байна гэд. Тэгээд торгуулсан шүү дээ.
Тэгэхээр бас өөрийгөө засах зүйлүүд их байна гэж ойлгож байгаа шүү дээ тий. Засах зүйл зөндөө байна тий. Таны хувийн амьдрал ер нь хэр дардан байсан юм бэ? Гэхдээ нэх одоо амар дардан гэхэн хаашаа. Өнөөдөр одоо мань миний үеийн чинь баг эмээ өвө болцсон байгаа шүү дээ. Одоо бүгдөө биш байх л та дийлэнхэндээ. Тэгээд би 27 хүрчиж хүнтэй суусан. Миний үеийнхэнд бол одоо үеийнхэнд бол гайгүй баха. Тэгээ 27 гэдэг бол нэг оройтойг баг тий. Миний үеийнхэнд би ураг хамгийн сүүлд хүнтэй суусан баг. Одоо бүгдийн одоо нэг амар гоё дардан байсан гэдэг яг уу дардан биш байсан гэдэг яг уу тий. Гэхдээ би бочргүй бүх одоо зовлон жаргалаа бүгдийн өнөөдөр бол ярих бэлтгэл үнэхээр алга байна. Уучлаарай. Мэдээж хүний амьдрал харагдаж байгаа шиг биш шүү дээ. Хүн болгонд проблем байгаа. Бурхан одоо угаасаа тэгээд төрүүлсэн байхгүй юу, тэ? Өөрийнхөө тийм энергийг алдсан маягаар хорлонтой байдлаар асуудал танддаггүй. Тэгэх юм бол одоо миний бас одоо өөртөө хүний чинь байж байгаа энергийг би алдана гэдэг тэр сургаалт би бол би итгэдэг. Тийм учраас зөв хэмжээнд буддын шашин шүтэн, тэ? Зөв хэмжээнд гэдэг нь одоо мэдээж одоо өдөр тутмынхаа маргааш юу вэхэ гэдэг бүгднийг ламаас асуугаад байхгүй шүү дээ. Ер нь бол зөв хэмжээнд би багш ламтай, зөв хэмжээнд буддын шашин шүтэн асуудалт бас одоо тэр талаас нь хандхыг хичээнэ. Бурхан бол хүний хоргодох сүлийн газар гэж ярьдаг шүү дээ. Эцсийн найдвар гэж ер нь хэлэгддэг. Та ер нь сүлд хизээ залбирсан бай. Сүлд хизээ тэнд очисон бай. Бас нэг тийм тэгсэн ингэсэн гээд бас бүх одоо зүйлээ ингээд яг нь бас юу байна л да нэвтрүүлгээр тийм ээ. Гэхдээ би бол гандант бол очдог. Ялангуяа цагаан сарын нөгөө шинийн 15-нд багтаад заавал очих ёстой гэдэг нь шүү дээ. Нөгөө нэг буян их аривжна гэдэг утгаар нь гандант бол очдог. Хүүхдүүдэд дагуулаад очихыг хичээдэг. Тэгэл залбирна шүү дээ. Ер нь бол тэгээд заримдаа одоо хүүхдүүд мөхдүүдтэйгээ хамт яваад бас нэг одоо хүүхдүүдтэйгээ ер нь голцоо явж явахтай ер нь их залбирна шүү ам дотроо. Залбирна. Одоо зааж өгсөн лам багшийн зааж өгсөн нэг хэдэн мөрийг уншин штт. Дотроо залбирна. Жаргал хаана оршдөг вэ? Жаргал ер нь хүний сэтгэл ханамж юм уу гэж би ойлгодог шүү дээ. Хүн ямар зүйлээс сэтгэл ханамжтай байна? Тэр өөрөө хүний жаргал байна л гэж харуул. Түүнээс биш тэгэл ер нь альва оо хүн нэг тийм оо юу тийм те нэг мөнгөтэй өрөнгөтэй байх бүдүү нарийн юм уу те одоо юу гэдгийг нэг тийм гоё ганган байх гэдэг бол зүгээр хүмүүсийн чимэг юм уу гэж ойлгоод байна шүү дээ. Хүн ер нь альва зүйлд өөрөө сэтгэл ханамжтай байна. Та одоо дэлхийн хамгийн сэтгэл ханамжтай улсуудын тоонд нөгөө Бутан ордог гэж ярьжсэн шүү дээ. Тэ тэр хүмүүст бол үнэхээр одоо бусад хөгжсөн улсуудаа адилхан амар мондөг одоо нийгмийн халамж байхгүй байна. Зам арга байхгүй байна, тэ. Тэгэхээр юм өмч хөрөнгө ч гэсэн тийм юм чинь гэхдээ тэр хүмүүс сэтгэл ханамжтай. Амьдралаас авах сэтгэл ханамж. Хүний ер нь амьдралаас авах сэтгэл ханамж хүний өөрийн жаргалыг тодорхойлно л гэж ойлгоод. Бас их амир их ажилттай байна гэдэг чинь амир жаргалтай байна гэсэн үг биш шүү дээ. Үнэхээр ядардаг үед байдаг. Үнэхээр одоо шүдэд суугаад босдог үе юм шүү. Шүдэд суугаад босох ёстой гэж одоо бодоод босдог үе их шүү. Гэхдээ энэ тийм мондөг гоё жаргалтай амьдрал бол биш. Гэхдээ энийг одоо даван туулах л шүү дээ. Тэгжиж бас одоо багч ихсэн амжилтанд хүрсэн байх. За баярлалаа. Цаг цав гаргаад бидэнтэй ярилцсан танд маш баярлалаа. Амжилт төсөө. За баярлалаа. Амжилт төсөө. Урьж оролцуулсанд баярлалаа. Баярлалаа. Ажилтжаа амжилт төсөө.